Болсон. Хэд нас хүрэж байгаа вэ? 7. Like, subscribe дараарай. 7 нас хүрэж байгаа. Тэгээд Аймар гоё гоё юмнууд хийн. Бэлдсэн. Аа, эхлээд юмнуудаа эдэн. Үгүй, эхлээд төсвөө. Харин тэгээд лайгаа үлээн, тэгээд эдэн, тэгээд тэгсний дараа бэлгнүүдэд задлана. Эхлээд энэ байгаа. Миний тартаа боломжтойгоор. Энэ нардаа энэ cone байгаа. Тэгээ нардаа. Тэгээ дортой шоколад байгаа. Энэ choco pie байгаа. Тэгээ бас энэ нөгөө үрэл байгаа. Ахаа, нөгөө Harry Potter дээр гардаг гардаг. Чихэр. Тэгээ дараа нь энэ гоё шоколаднууд. Аа, энэ нь Японы шоколад. Тэгээд энэ Toblerone Швейцарын шоколадын. Тэгээ дараа нь энэ болохоор Love Potion, энэ чинь Apple Juice. Viral болж байгаа. Энэ торт нь Harry Potter байгаа. Энэ нардаа snitch байгаа. Энэ wand байгаа. Тэгээд энэ нардаа энэ шоколад моколадаар ингээд малгайгаар энэ чимэглэсэн байгаа. Тэгээд энэ нь wand байгаа. Энд нь snitch байгаа. Аймар гоё чимэглэсэн байгаа. За, энэ минийх байна. Саяныхтай адилхан зүгээр юм банталцсан. Энэ нардаа энэ шүү дээ, шүүрнүүд нөө нислэг шүүр байдаг шүү дээ, Harry Potter. Энэ яг Nimbus 2000 шиг харагдаж байгаа. За, дараа нь энэ байна. Аймар гоё шоколад. Аа, энэ дээр энэ чинь Kinder. Nutella-гийн юм жигмэгд шоколад. Энэ миний дуртай character. Paw Patrol-ын дуртай character. Төрөл нь кивитэй, тэгээд Усан үзэм. Тэгээ бид хоёрын ар талыг харлаа. Энэ аймар гоё potion. Энэ ингээд Harry Potter potion шиг. Тэгээд энэ дортой аймар гоё саа байгаа. Энэ харагдаж байна уу? Хөдлөөд байгаад аймар гоё. За, энэ миний love potion бас адилхан зүгээр бантиктай. Тэгээ нардаа энэ яг чипс шиг далайн байцаагаар орооцсон солонгос идэх юм. Минийх юм шар суруул. Хардаа хоёр бурын яг нөгөө Harry Potter-ын нүдний шил шиг биш. Тэгээ дараа. За, одоо cheers. Найдварын төлөө нөгөө зархаар нөгөө juice ингээд гурван удаа тойроод. Энэ аймар гоё юм тий. Аймар гоё. Таны нөгөө нардаа. Гэтэ зүгээр. Торто болгоомжтой. Энэ cheers хүрэх чинь. Тэгээд энэ нөгөө далайн байцаа. Мэ. Cheers. Далайн байцаа аймар гоё. Тэгээд дараа нь chips нь аймар гоё. Мм. Далайн байцаа 10-аас 10. Аймар. Ингээд хольцохоор тасархай. Нэг нэг шүүр авъя. Шүүр. За, cheers. Let me fly. Ду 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 ду. Мм. Мм. Бяцархай надаа peanut butter те. Мм. 10-аас 10. Одоо энэ. За, эхлээд энэ Nutella-гийн жигмэг. Мм. Яг дотор нь Nutella, тэгээд гадна талд нь жигмэг тасархай. Мм. Хатуу шоколад биш, яг тэр нөгөө Nutella-гийн бүр крем тэр нь байгаа болохоор 10-аас 100. Та нар энийг мэддэг байх. Энэ Kinder-ийн нөгөө 8 ширхэгтэй биш та энэ. Та нар Kinder авч явахад хайрцгаа харсан уу? Нөгөө нэг хүүхэдтэй нэг хүүхэд ингээд Kinder болохоор kid шиг сонсогдоод байгаа. За, Kinder идэж үзэцгээе. Cheers. Ойр амар. Яг энэ Kinder шиг яг энэ шоколадыг идээгүй. Аймар гоё юм. 10-аас 100 мянга. За, 10-аас 100 мянга. Та нар гайхаж байгаа бол яагаад ийм улаан шар байгаа вэ? Яагаад гэвэл Gryffindor, би Harry Potter-нд аймар дуртай. Энэ дортой илгээд шоколад байгаа. Тэгээ дараа нь бичээ. Тэгээ бүр голд нь шоколадын крем. Тэгээ дараа нь самар шар юм харж байгаа. Уус аймар алдартай шоколад тэгээ маш гоё амттай. 10-аас 8. 10-аас яагаад? Надад 10-аас 100. За, одоо энэ. Энэ Японы шоколад Meiji гээд сүүн шоколад. Японы шоколад аймар гоё амттай. Аймар гоё. Энэ болохоор нөгөө Merci шиг Merci шиг адилхан. Шууд ингээд хийхээр хайрдаг аймар гоё сүүн шоколад байдаг шүү дээ. Яг тэр байна. 10-аас 10. Одоо энэ цагаан шоколад. Тэгээд энэ гурвалжин үсэг, гурвалжин нөгөө shape. Аймар гоё. Надад энэ аймар таалагдлаа. Би ингээд цагаан шоколаданд нээх аймар дуртай биш байхгүй юу. Гэтэ энэ цагаан шоколад бүр бусдаасаа илүү дээр аймар аймар дээр. Энэ шоколад маш гоё. 10-аас 100. Энэ одоо дээр энэ нөгөө зарим нэг бичээтэй. Тэгээд дараа нь энэ доор шоколад байгаа. Тэгээд ийм гоё чокобай. Cheers, cheers. Аймар гоё шүү. Тодорхой араа тодорхой ямар flavor. Угаасаа амсаж үзчихсэн багт Аймар гоё. 10-аас 10. Одоо нэг юм marshmallow-тэй юмтай. Choco pie 10-аас 7. Choco pie 10-аас 10. Энэ малгай нь штэ дотроо шоколадтай юм. 10-аас 10-аас 6. За одоо за энэ өргөнүүдээ туршиж үзлээ. Надад улаан, цагаан, арьсны өнгө, ягаан, шинэл ягаан тэгээд цэнхэр байгаа. Улаан шар, улаан шар. Шээ. Улаан, улбар шар тэгээд шар байгаа. Энэ улаан нэг нь туршиж үзье. Cheers. Гоё. Надад таалагдлаа энэ. 10-аас Үдээзэгний төрөлтэй юм байна улаан. 10-аас хязгааргүй. 10-аас 100. Би яг нэг надад шарын. Үгүй. Аймар sourish. Шар нь угаасаа лимонтой байх. Энэ аймар гоё байлаа. Одоо би цагаан таг нь туршиж үзлээ. Энэ цагаан таг Orange. сүү юм шиг байна. Энэ orange нь нөгөө bubble gum. Тэгээ sour. Сүүтэй coconut. Дараагийн нь Ногоон. арьсны өнгөтэй. Ногоон ногоон бас lemon биш ш. Энэ арьсны өнгөтэй биш. Grapefruit юм байна. Энэ таалагдсангүй. Цэнхэр цэнхэр. Цэнхэр. Энэ нэрс юм шиг. Эсвэл blueberry юм болов уу? Нэрс юм байна. Blueberry. Raspberry. Blueberry. Шинэл ягаан Red. Улаан. Гэхдээ жоохон ягаан. Мм. За мэдээж дахиад нэг байгаа. Cheers. Би ногооны. Ногоон бүр тасархай юм байна. За бүх юм Бүх юм аймар гоё. аймар гоё байсан тасархай. Зарим юмнууд нь тааруухан байсан. Гэхдээ Та. Одоо би Вандара асан. Нэг харангаарай. Ваа за төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд Майдраа. Төрсөн өдрийн мэнд хүргэе. За хүслээ бодоорой. Хүслээ хэн ч хэлэхгүй шүү дээ. За. За 1 2 3 и Яг саччих та. Одоо Өнөөдөр төгөлдөр хууран дээр Happy төрсөн өдрийн дуу тоглоно. Happy birthday тоглоно. Төрсөн өдрийн мэнд Майдаа. Төрсөн өдрийн мэнд хүргэе. За одоо торт идье. Торт авсан. Би болохоор дуртайгаа авна яг бол миний төрсөн өдөр. Майдрын төрсөн өдөр. Энэ болохоор пластик худаг, аюулгүй. Төмөр биш. Та. Тийм том төсөж байгаа юм уу? Тийм, малгай. Биш ээ. Гү гү өөрөө л мэд. Төрсөн өдөр юм чинь. Чи бараг талыг авчирсаа ш тортын хаа. Шөнө энүүгээр авал шүнэ үгүй энэ чинь аймар жоохон үгүй. Үгүй бид байж л та үгүй үгүй. Үгүй. Нэг юм авъя. Үгүй битгий. Наадахаараа биш ээ. Наа чи аймар дэлий. Яг бол тогон дээр хийх гэж байгаа юм чинь. Оо. One 1 2 3 и Lumos! Avada Kedavra! Expecto Patronum! Expelliarmus! Stop copying me. Crucio! Doctor. Oppugno! Imperius! Aguamento. Мэдэс. Aguamenti. Одоо торт идье. За ундаа идье хүмүүсээ. За cheers. Cheers. Би Cheers. Cheers. Аймар гоё. Гоё. 10-аас 8. 10-аас 7. Үгүй 10-аас 6. Би нэг юм хий. Энийгээ малгайн дээр тавина. 2 3 ия. Slytherin. Үгүй. Right. Okay. Gryffindor! Gryffindor. За одоо идье. Мм. За одоо энийг идье. Мм аймар гоё. Одоо торт идье. За. Мм. Тортон дотор нь гүзээсэн байж. Мм аймар гоё. 10-аас хязгааргүй. Мм. 10-аас Маш гоё. Хязгааргүйгаас Хязгааргүй ч угаасаа дуусахгүй шүү дээ. Энэ торт маш гоё байна. Төлөө зэргийн торт. Тэгсэн ингээд чихэртэй, тэгээ жимстэй. Тэгээд энэ крем нь аймар гоё. Мм. Гоё юм тийм үү? Juice яваа. Happy birthday to you. Happy birthday to you. To most lovely boy Mather. We really love you, Mather. Хайртай. Бидний бахархал бидний хүү Майдар үнэхээр гайхалтай. Аав нь хүүдээ 10-аас 1000 тэрбум их найд хайртай. Одоо бэлэг нь Юу бэлэг нь аймар аймар За ингээд аав нь энийг уншиж Тийм биш. Энэ Harry Potter стикер 1000 стикер байгаа. Тэгээд энэ аймар гоё гоё стикернүүд. Тэгээд дараа нь энэ marble биш. Marble хийхээр ингээд гуслаад тэгээд дараа нь ёо энэ шүү. Энэ болохоор аймар гоё шүү. Ингээд онгойлгохоор нь ингээд гэр лаасаад Би хамгийн сүүлд бэлгээ өгнө. Trophy аймар гоё харагдаж байгаа. Би болохоор энийгээ миний ширээн дээр тавина. Harry Potter ширээ. Энүүгээр номны хавчуур хийнэ. Номны хавчуур. Тэгээ тийм. За, миний аав онгойлгосон энэ хайрцгаа тийм гоё. Нөгөө Hogwarts Алтан, Gryffindor, Slytherin, Hufflepuff тэгээд Ravenclaw. Аймар гоё гац. Энэ дээр Harry Potter. Энийгээ ингээд бариад тэгээд дараа нь дээшээ болгоно. Юу гоё ш тараа. Ron Weasley. Нисдэг машин дээр явсан. Юу гэсэн ямар гоё юм тий. Би энийг хадгалж байгаа хайчлаад. За мэдээ. Энэ хоёр бэлэг юу юм бол? Энэ дотор юу байгаа юм бол? За ихэд аймар гоё стикернүүд хийсэн байж. Хайртай шүү. Зү хайрын бурхан тэгээд дараа нь Өнөөдөр бол онцгой өдөр. Яагаад гэвэл миний хүү энэ өдөр хорвоод мэндэлж аав ээж эгчдээ хамгийн том аз жаргал авчирсан өдөр. Хөөрхөн хүүдээ хамгийн аз жаргал, эрүүл энх, хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Хязгааргүй хайртай шүү хөөрхөн алаг өр минь. Энэ аймар гоё байсан биш. Бэлэгнүүдээ онгойлгоё. За нэг хангара ия. Аа чулуун жинхэнэ шиг харагдаад байна шүү дээ. Жинхэнэ байж магадгүй. National Geographic-ийн тоглоом. Аа энэ дотор ингээд ухаад ухаад олох юм байна шүү дээ. Тэгээ бүгдийг нь олох юм бол ялна. Аа ухдаг юм байна. Энэ хомруулдаг шил тэгээд энэ ардаа энэ ингээд цогч мөгдөг ухдаг юмнууд нь байна. Хараа. Энийгээ дараачихын бичлэгээр ухъя. Яг бол энэ аймар урт юм чинь аймар удаан. Энэ юу юм? Бүх цаасаа авсан те? Эсрүү? Тийм. Энэ аймар гоё эш. Энийгээр юу хийх юм гэж мэднэ. TikTok дээр нөгөө ингээд энийг аваад тэгээд дараа нь юм хийгээд тэгээд ингээд ургадیں۔ Ургаад ургаад тэгээд ийм гоё харагддیں۔ Онгойлгоод яаж харагддیں гэж харъя. Гэхдээ хийхгүй. Хоёр юмнууд хийж болох юм байна шүү дээ. Энийг дараачихын бичлэгээр хийнэ. Яагаад гэвэл энэ аймар удаан. За одоо хамгийн сүүлийн бэлэг минийх. За нэг хангараа. Одоо би Майдарт бэлгээ өгнө. За нэг хангараа нэ. Йоо, аймар гоё ш. Эхлээд тэгэхээр захиагаа. Аха. Аймар гоё захиа ш. Би Harry Potter дээр үгүй миний дүрс. Энэ болохоор 3D харагдаад байна. Яг бол энд дахиад цаас нэмсэн. Тэгээд бас тэгсэн энэ шар нь 3D шиг. Happy birthday, dear little. За байж би нэг юм хэлье, би нэг юм хэлье. Би нэг юм хэлье сууч даа. Биш. Би англиар бичсэн, тэгээ бас монголоор бичсэн. Чи англи талыг нь уншиж. Dear little brother, I am happy to see you grow. We had so much growing. Saw. I saw you get smarter and bigger. I want. I want you the best birthday. Keep learning, growing. Your From your sister Ezra. Миний жоохон дүү. Би чамайг өсөж том болж байгааг хараад баяртай бас гунигтай байна. Бид хамтдаа өсөж өсөж төрсөн өссөн өдрөө минь хамгийн хамгийн сайхан өнгөрүүлээсэй өнгөрүүлээсэй гэж хүсэж хүсэж байна. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Дараачих нь энэ аймар гоё шар шүү. Harry Potter дээр гардаг. Тэгээд энэ дотор jelly байгаа. Монгол одоо. Өгчөө өгчөө. Миний бэлэг таалагдсан уу? Аха. Бэч бүх төрлийг гаргаад чадъя. За гурван төрлийн эхлээд гүзээлзгэн энэ алим тэгээд бас тэгсэн зүрх. Энэ хам боргоцой. Энэ саван дуусахаар нь мөнгө хийгээд, coin хийгээд Аха юм байж болно. Аха. Гоё. Одоо чиний ярьж. Нээрээ Энэ болохоор аймар. Энийг асаагаад дээш шидэхээр нисээд тэгээд дараа нь буцаад ирдэг. Гоё юм аа. Аймар гоё. Ягаа. Бөмбөг. Энэ надаа энэ тэнэглэлийн юм байж тээ. Йоо, энэ амар юм байж. Тэр метр. Энэ тэ асч юм биш. Шүл. За, би үзье за. Йоо, энэ ч ямар гоё юм биш. За, чам руу шидлээ. Энэ чи пластик, энэ чи ерөөсөө эвдэлдэггүй. Энэ чинь болохоор 10-аас хязгааргүй. За, ингэж байгаа штэ, ингэ. Эшээ. Ингээд Амар гоё байгаа цаасаа. Оо, ингээд тэгээд ингээд доошоо буухаараа аваа. За, чиний янж. Үгүй ээ, ингээд доошоо байж хараа. Юу. Зүгээр ээ. Зүгээр. Энэ чи угаасаа эвдэхгүй. Сүүлчийн бэлгээ. За. Harry Potter Lego амар гоё штэ. Эвлүүлэхээр ингээд Harry Potter шиг. Professor Flitwick-ийн анги, тэгээд Harry Potter байгаа байж та, Harry Potter үгүй Harry Potter байхгүй юм байна. Hermione Granger байгаа, Ron Weasley байгаа, тэгээ багш нь байгаа. Ийм гоё. Гоё нөө. Аха. Бидний аав нэг юм буудвал нөгөө цахиа шиг ингээд Конфетти. Аха, ингээд жижигхэн цааснаас. Аха. За, 1 23 ээ. Нэг, харин. Мэтэр. Хамгийн таалагдсан болохоор энэ амар таалагдсан. Миний төрсөн өдрийн амар гоё Harry Potter юмнууд байсан. Тэгээд энэ амар гоё. Идэх юм нь, торт нь, бэлгнүүд нь, захиа нь бүгдээрээ гоё байсан тийм ээ. Бидний бичлэгийг үзсэн баярлалаа. Баяртай..